Архангай аймагт зохион байгуулагддгаараа олонний дунд алдаршсан Ара фестивал 2025 3 дахь жилдээ цар хүрээгээ улам тэлж олон гэнтийн бэлэг барихаар төлөвлөжээ. Фестивалийн үеэр дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болоод олон улсын нэртэй уран бүтээлчид Монголын бүх үеийн одод болоод үндэсний өв соёлын гайхамшигыг нэгтгсэн цогц арга хэмжээ Ара комплекс Архангай аймагт 6 дугаар сарын 24-өөс 8 дугаар сарын 3-ны хооронд зохион байгуулагдах юм байна. Ара фестивал 2025 наадмын гол зорилго нь Монголын язгуур өв соёлоос эхлээд орчин үеийн урлагийн бүхий л төрлийг дэмжин дэлхийн хэмжээнд таниулах. За, тэр дундаа үзэсгэлэнт Архангай нутгаа аялал жуулчлалын төв болгон хөгжүүлэх явдал болохыг хэлж байлаа. За, энэ жил зөвхөн хөгжмийн наадам гэхээс илүүтэй гэр бүл найз нөхдөөрөө ирж оролцон мартагдашгүй дурсамж бүтээх цогц орчныг бүрдүүлэхээр зорьсон гэдгээ зохион байгуулагчид онцолж байлаа. За, энэ жилийн тоглолт өшөө илүү сайжирсан. Бид нар нойлын асуудал, тэр хүмүүсийн тав тухтай байх ажлуудыг бүгднийг сайн шийдэж өгсөн. Хоёрт бид нар Ара фестивал дээр маш өндөр олон метрийн өндөр zip line-ыг барьсан байгаа. Лифтээр дээшээ гараад ингээд бас гоё бууж явах, мөн Монголын хамгийн өндөр, хамгийн урт бас гэр бүлээрээ гулсдаг гулгуурыг хийсэн байгаа. Ара фестивалийн гашиг тойруулан бид нар морин тойруулга хийсэн байгаа. Хүмүүс сонирхлоороо морь үзээд те хүүхдүүддээ морь таниулах. За, мөн уртын дууны фестивал, өнөө цагийн бүх шилдэг уртын дуучид уртын дуу өргөн барих. Маш намайг анх удаагаа Ара фестивалд оролцох чинь тэгээд айгүй догдолж их гоё болдог гэж сонссон. Сая MSM бид гурав тэнд юм яриад тийм MSM их гоё болдог гэсэн тийм. Тэгээд ямар ч байсан баярлалаа, урьж одоо энэ фестивалд оролцож байгаад баярлалаа. Тэгээд Болроо маань бас ирж амжаагүй зураг болтойгоо. Тэгээд 17 онд Араа дээр уулзцгаая. Энэ жилийн хувьд бас Киви хамтлагаараа дээрэс нь Монголын бас яг энэ сор болсон үе үеийн хамтлаг, эмэгтэй хамтлаг дуучдыг оролцуулж байгааг үе үеийн сонсогчид нь зорж очиж үзнэ гэдэгт нь бүр маш их итгэлтэй байна. Бид нар ч гэсэн өөрсдөө дэндүү аз жаргалтайгаар оролцсон. Хоног Монголын хувьд бас анх удаа хамтлагаараа ийм сайхан фестивалд оролцож байна. Тэгээд чадан ядан сайхан уран бүтээлээ олон хүмүүст сэтгэлийн хүртэл 100% хүргэх болно. Тэгээд тэр сайхан өдөр уулзцгаая. Хамтлагаараа анх удаа энэ Архангай аймгийн Ара энэ гоёдхон фестивалд хамтлагаараа оролцож байгаа. Анх удаа оролцож байгаа, маш нэр төрийн хэрэг байна. Анх удаа оролцохдоо ингээд гоё дээд үеийн уран бүтээлч эгч нартайгаа хамтдаа нэг өдрийг тайзан дээрээс өнгөрөөх гэж байгаадаа маш их баяртай. За, Ара фестивал 2025 энэ жил дэд бүтцээ улам сайжруулж, боловсон ариун цэврийн өрөө байгуулж, нарны эрчим хүчний эх үүсвэр 8 м өндөртэй хамгийн том гулсуур 300 метрийн zip line байгуулсан ба олон улсын стандартын богино зайны морин тойруулга үйл ажиллагаагаа эхлүүлнэ. За, мөн майхантай аялагчдад зориулсан тусгай бүсүүд аяллын шинэ шийдэл болох унтлагын капсулуудыг анх удаа нэвтрүүлж байгаагаар онцлог юм. Ара фестивал 2025 7 8 дугаар сарыг дамнан үргэлжлэх бөгөөд за 7 хоног бүр өөр өөр төрлийн арга хэмжээгээр дүүрэн байх нь.